Сайн байна уу? Vela Verda төслийн борлуулалтын менежер Чагсалмаа байна. Бид та бүхэнд өнөөдөр Vela Verda төслийн талаар товчхон мэдээлэл өргөж байна. Манай төсөл нь Хаан уулын дүүргийн 11-р хороо буюу Зайсан толгойн баруун уртаал Богд хаан уулын алхалтын бүсээс 300 метрийн зайд байршилтай. Vela Verda төсөл нь 2 га газар дээр 5 давхраар 6 блок нийт 108 айлын орон сууц байхаар төлөвлөлт хийж өгсөн байна. Манай хотхны давуу тал нь 1-р Улаанбаатар хотын төв цэгээс 5.2 км-ийн зайд Богд хаан уулын бэлдээр цэвэр агаар таны амьдрах боломжийг бүрдүүлж өгсөн. Мөн инженерийн шугамшүүлжээнд 100% холбогдож өгсөөр давуу талтай байгаа. Дээрээс нь манай төслийн 2 га газрын 70% нь 5-6 төрлийн 1000 модтой ногоон байгууламж эко хүүхдийн тоглоомын талбай байхаар шийдэж өгсөн байна. Мөн автомашины зогсоолын хувьд 108 айлдаа 209 дулаан зогсоол 90 автомашины ид зогсоол шийдэж өгснөөр давуу талтай. Манай төсөл 2022 оны 4-р удирдалд ашиглалтанд орох бөгөөд 142.82 м² 4 өрөө 158.8 м² 4 өрөө орон сууцнуудаа захиалга авч байна. Хэрвээ та 9-р сарын 30-ны өдрөөс өмнө захиалга хийх юм бол 30-70 сая төгрөний бодит хөнгөлөлт идэлхээс гадна захиалагч бүрдээ дулаан зогсоол бэлгэж байгаа дуулахад таатай байна. Гэхдээ тав тухыг гэрээсээ гараад байгалийн сайхныг мэдрэх ховхон боломжийг бид танд олгож байна.